Дүрийн үзэл санаа агуу. Санжи. Чи ийшээ хараад 1 2 3 гэхээр тэнэг царай гаргах шүү заа юу. За 1 2 хүчи байж л да Санжи. Чи 3 гэхээр тэнэг царай гаргах шүү дээ. Болоогүй ах чинь. За 1 2 чи байж л да. Чи 3 гэхээр тэнэг царай гаргах заа юу Санжи. За. За 1 өө Санжи чи болоогүй ах тэнэг царай гаргаад тах юм. Үгүй хин тэрийг царай гаргасан юм бэ? Үгүй би бэлтэж штэ. Тэнийг маш чиж өөрж өгөө. Божи. Оо ямар тэнэг царайтай юм бэ чи Санжи. Би бол ой хүн маавгай. Тэгвэл би далайн гарч үсэрчий. Хөөе Санжи! Чи наадах болоод өгөлтөө. Хоёул одоо ингэ зүгээр л ингэ өдөр хоногийг өнгөрөөгөх юм уу? Аа? Үгүй хамт бизнес хийж мөнгө олъё л доо. Харин тийм мөнжи. Би бас наадах чи айгүй их бодсон. Хоёлаандаа юу юу хүү? Хөш. Хоёул ер нь компани байгуулах уу? Тийм даа. Анда. Гэтэ компани байгуулахын тулд хамгийн түрүүнд юу хийх ёстой байд юм бэ? Хамгийн түрүүнд үү? Аа! Обстоли! Тэгэж одоо. My nigga. My nigga, my nigga, my motherfucking nigga. За. Ямар хөөрхөн хоёр хүүхдээ тойлцээ. Тэр таалагдчихэж байна. Таалагдчихэв. Ойртгоо орог жоохон тоос шогоотой шүү дээ. Үрээ. Миний хоёр дүү чи ямар компани байгуулах гэж байгаа юм чи? Бид хоёр нөгөө нэг компани л байгуулна. Үгүй ямар үйл ажиллагаатай компани явах вэ? Компани? За тэр яах вэ? Тэр яах вэ? За миний хоёр дүү хараа энэ дээр одоо гар үсээ зураал тэгэл энэ хоёр штэ. Тэгээ манайх айгу гоё дулаахан дуу чимээ баг сог усны мөнгө ч чинь авахгүй. Өө за. Тий, гэрэл гэгээтэй чимээ мимээ огт гарахгүй тий. Дураараа гэж болно шүү. Дураараа за. Яг бол хамаагүй. Тийм бол байхгүй. Ойлгосноо? Аа. 7 хоногийн 7 өдөр энэ өрөө цэвэрлэнэ. Манайх өглөө 10-аас өдрийн 4 хүртэл ажилладаг. Болж өгөл байхгүй бол зүгээр шүү за. Цаг хязгаартай ойлгочихно. Гол нь цэвэрхэн бай. Энд хоол унд идэж бас болохгүй. Гарч идцгээ за. Чимээ шүүгэн гарах. Тэр бүр болохгүй. За. Гол нь мөнгөө миний хийсэн цагт тогтмол өгөх ёстой шүү. За. Ойлгосноо? За. Томоотойгоор аа. За. Байж байгаа нэг үл би ч. Мөнгө дээр цаг тухайд нөгөөрөө хоёр. Яар амар хичээ тий. Харин тийм. Ямар амар юм бэ? За тэр яах вэ? Божи ой. Хоёлаа ингээ гоё офстой болчлаа. Харин тийм ээ. Гэтэ одоо хоёлаа яг юу хийх вүлээ? Юу их вэ гэж Санжи. Гү чи сайлаа бэлтгэр саваа бэлтгэж хоёуланд нь одоо самбар эрэхтэй. My nigga, my nigga, my motherfucking nigga. За. За мөнжи. Хоёулаа одоо ингээд офс дээр самбартай болчлаа штэ. Загваш одоо. Хөөе. Гэтэ хоёулаа одоо самбартай болцсон. Одоо яг юу хийх вүлээ? Яах вэ? Өө Санжи чи нэр мэдгүй юм уу? Мэдгүй юм. Одоо хоёуланд нь компьютер хэрэгтэй штэ. Тэгтээ мөнжи. Чамд нэг юм марцсан юм шиг санагдахгүй байна. Санагдчихэ. Мөнжи. Чи компани байгуулах гэж байгаа хүн байж нэг юм мартцсан байж штэ. Харин тийм би юу вэ? Арайч тэ. Чи ийм юмыг мартчиж яаж компани удирдах явах гэсэн хүн бэ? Мөнжи, аа? Арайч тэ. Мөнжи. Чи принтерээ мартцсан байж штэ. Арайч тэ. Тийм биш. Принтерэндээ явцгаая. За. Принтер гэж юу вэ? За, жаа нийслэлч. За. За компьютер асаа. Одоо асч гинүү мөнжи. Асааг байна. За одоо. Асааг байна. Одоо. Ассан шүү. Яа. За би эхлээд тоглоно шүү хөөе. Өө мөнжи. Хоёулаа одоо ингээ компьютертэй болчлоо, принтертэй болчлоо, бас самбартай болчлоо. Одоо яг юу хийх юм бэ? Би ерөөсөө ойлгохгүй байна. Юу вэ Санжи? Чи юу их нэрээ мэдгүй юм уу? Нэр ингээс мэдэхгүй шүү дээ. Өө. Одоо хоёуланд нэ штэ тий? Цэцэг хэрэгтэй байхгүй юу? Өө, тий. Тийм штэ. Энэ одоо мөнгөний ил цэцэг гэсэндээ мөнгө нь хаанаас гарч ирд юм болов? Дансаар шилжүүлт юм болов? Байж байгаараа мөнж. Хоёул одоо энэ офс мовсоо тохижуулах яах вэ? Гол нь бизнес хийж мөнгөтэй болох ёстой үстэй. Үгүй тэгээд харин мөнгөний цэцэг авцсан байгаа зү. Яа! Бүтэхгүй юм биш үү дээ угаасаа. Ямар бизнес хийгээч мэдэхгүй ээжиж офсоо тохижуулсан бах юм. Аа ямар тэнийг юу хийх юм одоо тэгээд Холигдуулсан юм байна л да. Хөөе, Санжи. Надаа нэг бүр нэргээ санаад төрсөн. Ямар? Чи ингээ боддаа анда. Улаанбаатар хотод ингээд хамгийн олддгүй зүйл нь юу вэ? Чи боддаа. Аа, тий. Цэвэр агаар. Чи битээ тэнхтэй тэл та. Үгүй чи цэвэр агаараа чи яаж зарах юм бэ? Чи ингээ гоё амьдралтай бодолтоо. Улаанбаатар хотод хамгийн олддгүй зүйл. Ингээ машинтайгаа явж хахад. За. Дугуй. Чи юу вэ? Тэнхтэй байгаа юм бэ? Чи дугуй олддгүй юм уу? Үгүй чи ингээ боддоо Санжи. Чи ингээ машинтайгаа ингээ явж ийла. Ингээ чи ингээ замаар явж ийла. Тэг ингээ чи нэг газар руу орохоор болгоод юу олддгүй лээ? Өрөөлөө. Ямар тэр юу өрөөл яриад байгаа чи? Чим. Хой малаа. Чи ингээ боддоо. Ингээ машинтайгаа ингээ явж байгаад чи ингээ нэг газар руу ингээ ажилдаа орохоор боллоо. Чи машина хаана тавих юм? Тэр газар чи юу гэдэг? Аа! Зогсоо! My nigga. My nigga, my nigga, my motherfucking nigga. Аа байна уу? Аа, зогсоод хадгалах үйлчлэгээ таны сонсож байна. Аа за. Оо танд хэдэн машины зогсоод хэрэгтэй? Оо манад ч та яаж язаараа байна штэ. Том тэрэг, жижиг тэрэг, портер, автобус, суудлын тэрэг гээл аа? Аа, хоёр машины зогсоод хэрэгтэй юм уу? За, одоо би яг олон байж. За. Байна уу? Зогсоол хадгалах үйлчилгээ таныг сонсож байна. Өө тий ага, мөн. А талбай дээр явж байгаа юм уу? Удахгүй юм биш те. За ага би яг таны нөгөө хэлсэн зогсоолыг чи хадгалаа л зогсож байна. Сайн харж байна. За. Холдож байгаа руу наад руу чи орчих. Би зогссон байгаа юм шүү. Юу яриад байгаа юм бэ? Наа чи машин зогсоол юм уу гости? Хүний зогсоол юм уу? Үгүй надаа машин байна уу? Хаана вэ тэр машин чинь? Энэ байна. Надаа энэ тооны машин байна заяо. Энэ ямар тэнэг. Үгүй. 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 Аа, тий, зогсоод хадгалах үйлчлэгээ. Тий. Аа. Аа. Тий штэ. Аа, ирэр. Аа. За. Оо. Ийш орох. Тэрийг сүлгээ та чи яач вэ аха? Ямар удтай вэ? Хаста янзын зогсоол болсон байгаа сте. Өө за. За баярлалаа. Та чи урагшл. Урагшл. Яасан бэ Санжи? Өө за. Ой бооди. Э? Энэ ажил чи амар хэцүү юм байна. Би лавтаа гэж чадахгүй. Зүгээр штэ Санжи. Хоёул зөндөө их мөнгө олсон байж тээ чи харал та. Хөөх. Тийм биш. Тий. Андаа. Мөнгө олж гинэ гэдэг чинь хамгийн чухал нь үсттэй те. Тий штэ. Ямар их юм бэ? Хэдэг бас яндаа. За чи хоёлаа штэ те 2760 төгрөг олсон байна. Бур цаацсан байгаа штэ. Тийм штэ. Андаа тэгвэл нам мөнгөөр чинь шууд энэ сарынхаа түрээсийг төлжий те. Тэгээ андаа. Хөөе байж байгаарай. Хоёул ингэж энэ сарын түрээс чинь 1 сая төгрөг. Хоёулаа 2760 төгрөг олсон гэхээр одоо хоёуланд нь 997,240 төгрөг дутуу байна. Аа? Хөөе тэнгээ. Би чамд бүтггүй гэж хэлээ үсттэй. Одоо тэгээ үлдсэн яах юм тэнийг юм ааш. За зүгээр штэ Санжи. Үгүй бизнес чи эхлэхдээ угаасаа юм хэцүү байдаг байхгүй юу? Хоёулаа одоо мөнгө олж яана гэдэг чинь цаашид бүр их мөнгө олно. За энэ сар яах вэ? Тэгэл юу яач л та. Миний утсыг зарч ил та. Тэгээд энэ сарыг дөрөөсөө өгч ил та. Тэгөө. Тэгээ дараа сарынх нь яах юм тэнгээ? Дараа сар уу? Өө! Дараа сар чиний утсыг л тавьж ил та мангараа. Өө нэрээ тий. Зөгөө чандаа. My nigga, my nigga. My nigga, my nigga. My motherfucking nigga. My nigga, my nigga. My nigga, my nigga. My nigga, my nigga. Yeah.